Сайн байцгаана уу? Нодлогчудаа хайр түгээе. Мэндчилгээний хүргэлтийн хамт олноос та бүхэндээ олон улсын эмэгтэйчүүдийн баярыг өгсөн ээлжид шинэхэн дугаараа толилуулж байна. Үргэлж эгчийнхээ түшиг тулгуур болж явдаг эрхэм дүү Чанцалдаа баярын мэнд хүргэе хэмээн эгч Сараагийнхан зүгээс илгээсэн гэнтийн бэлгийг энэ гоё цэцгийн баглаагаар уламжилцгаая. За, манай мэндчилгээ хүргэлт маань үргэлж ирсээр маш олон бүсгүйчүүдийг цэцгийн баглаагаар баярлуулсаар мартын 8-ны мэндийг хүргэж яваа учиртай ээлжид эрхэм нэгэн цэцгийн баглаа гардуулахаар энэ цаг мөчид Чанцал таныг зориун хүрэлцэн ирээд байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа, маш их баярлалаа. Гэнтийн бэлэг байна. За, Чанцал чи мартын 8 ер нь тэмдэглэж эхэлсэн үү? Одоо л эхэлнэ дээ. Энэ бол тэгвэл анхны бэлэг байх нь, тийм ээ? Тийм байна. За, анхны бэлэг маш гоё сорнай цэцгийн баглааг танд нэгэн хүн хайр сэтгэл хүндэтгэл юугаан шингээн байж илгээсэн байна. Тэгэхээр хүн болгоноос асуудаг асуултаа танд бас би тавимаар байна. Ер нь хэнээс гэж бодож байна? Танд таамаглаж байгаа юм байна. За, хаана ажил юм болов? Нэг бол үр хүүхдүүдэд юм болов уу гэж бодож байна. За. Тэгвэл хоёулаа энэ олон эргэлзээтэй асуултыг илүү тодорхой болгоё, миний эгч ээ. Бэлгийг гардуулахаас өмнө бас захиалагчийн маань хэлэхийг хүссэн сэтгэлийн сайхан үгс байгаа учраас хоёулаа онцгойлон сонсъё. Хэрвээ сайн сонсвол хэнээс ямар учиртай ирсэн мэндчилгээ вэ гэдг нь маш тодорхой болох юм шүү. Эрийн түшиг, гэрийн чимэг, төрийн тулгуур, төрлийн язгуур болсон эрхэмсэг гоо бүсгүй чамдаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг дэвшүүлье. Эгчээс минь ургаж гарсан эрх хонгор цэцэг юм шүү чи минь. Энхэн биед надад түшиг болж яваа эрхэм хонгор дүү минь юм шүү. Эгчийнхээ түшиг тулгуур болж үргэлж арыг минь бат дааж байдаг. Чамдаа туйлын их талархаж явдаг юм шүү. Ажил амьдралын гараа бүхнээ холбож амьдралын жаргал зовлонтой мөч бүхний минь ард үргэлж хамтдаа цуг байдагт эгч нь дүүдээ чин сэтгэлээсээ баярлалаа, сайхан баярлаарай гээд. Энэ гоё цэцгийн баглааг таны хайртай эгч Сараагийнхан зүгээс гэнтийн бэлэг болгон илгээсэн байна. За, тэгээд хайр хүндлэл шингэсэн цэцгийн баглааг өргөн барья. Хүлээн авна уу? Маш их баярлалаа. За, тэгээд Чанцлаа эгчээ бэлэг бол бүр төсөөлж байгаагүй. Тэгээд бас маш гэнтийн бэлэг байж чадсан болов уу гэж бодож байна. Тэгээд таны эрхэм нагац эгч гэж ойлгож байна, Сараа эгч маань, зөв үү? Монгол түмэнд маань бас нагацыг 80 хүртэл нал гэж хэлсэн үг хүртэл байдаг шүү дээ. Одоо хоёулангийн энэ бичлэгийг бас онцгойлон Сараа эгч нь үзээд сууж байгаа. Дүү минь яаж хүлээж авсан бол, хэрхэн баярлсан бол гээд л чин сэтгэлийн үгийг бэлгэний эзэнд хандаж Маш их баярлалаа. Үнэхээр гайхалтай. Гэнтийн бэлэг байж чадлаа. Үнэхээр төсөөлсөнгүй маш их баярлалаа эгчдээ. Миний эгч мундаг эгч үү? Танд маш их хайртай. Маш их баярлалаа. Сайхан баярлаарай. Эгчдээ хайртай шүү. Өнөр Монголын хатан гоо, өргөн Монголын наран гоо болсон эрхэм сайхан бүсгүй танд баярын мэндийг дахин хүргэе. Сайхан баярлаарай. Баярлалаа. Та өөрсдөө сайхан баярлаарай. Үнэхээр сайхан гэнтийн бэлэг байж чадлаа. Маш их баярлалаа. Танай хамт олон үнэхээр гайхалтай гоё хамтан шүү. Олон олон хүмүүсийг баярлуулж яваарай гэдгийг хүсье.